За эрхэм хүндэт үзэгчид, эрхэм хүндэт сонсогчид та бүгдийнхээ Байсан гаригийн энэ өдрийн амар амгаланг айлтхан мэдчилье. Эрхэм сонсогчид, үзэгчид та бүхэндээ 7 хоногийн даваа лаваг баасан гаригуудад 13 цагаас 14 цагийн хооронд хүрдэг номын хавчуурга нэвтрүүлэг маань эрхэм үзэгчид та бүхэндээ сонсогчид та бүхэндээ хүрэхэд ийхүү бэлэн болж байгааг дуулгах гээд таатай байна. За номын хавчуурга нэвтрүүлэгт маань Өөл Дувгийн бизнесийн удирдлагын докторант Бадарчин Отхүү хэмээх эрхэм багш маань оролцож та бүхэндээ бас нүүдэлчин монголчуудын эртний хотуудын талаар ном бүтээлийнхээ талаар судалгаа шинжилгээний ажлын талаар та бүхэндээ бас танилцуулж байгаа. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Эрхэм сонсогч бол эрхэм үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. За тэгэхээр бид бүхэн өмнө нь бол нүүдэлчин монголчуудын эртний хотууд гэдэг энэ сайхан судалгаа шинжилгээний бүтээлүүдийн тухай, за мөн эртний хотуудын тухай бас танин мэдхэн өмнөдгөл мэдээллүүдийг бол өмнөх дугаараараа бас хүргэсэн. Тэгэхээр энэ удаад яг тухайлсан ямар сэдвийн талаар хүргэх үлээ, энэ талаар та бас товч мэдээлэл өгөхгүй юу? Өнөөдрийн дугаарт бол Балар эртний суурин буюу Дорнот аймгийн Тансаг булангаас олцсон хөрлөвийн суурингийн талаар ярилцах болно. Тэгэхээр өнөөдөр хоёулынгийнх нь бас нэвтрүүлэг үргэлжилж байгаа энэ гариг болон цаг хугацааны хувьд бол баасан гариг. За судлаач хүний хувьд энэ баасан гаригууд яаж өнгөрдөг вэ? Тэгэл адилхан дөө өдөр тутамдаа л хийдэг ажлаа хийгээл тэгэл өнгөрдөг. Баасан гаригийг бол их онцгой шидтэй өдөр хэмээн монголчууд нэлээ олон жил ярьдаг боллоо л баасан ахын төрсөн өдөр энтер гээд. За тэгэхээр баасан гаригуудыг яг эрдийн өдөр шиг хүлээж авдаг уу? Баасан гаригийнхаа баасан ахын төрсөн өдөр энтерийг тэмдэглэдэм болов энэ судлаач. Гүү тэгэл эрдийн өдрийн нэг онцлоод авах өдөр байдаг өндөө. Өдөр тутмынхаа ажиллаа гээл тэгэл зав цагаар бол энэ судалгааны ажил, ном их унших. Энэ өөрийгөө хөгжүүлэхэд дуртай, цагийг хийд юм өнгөрөх дургу. Цаг алтнаас үнэтэй учраас хүний амьдрал нэг богино шүү дээ. Энэ богино холцсон амьдралдаа ер нь тэгэл болж л өгвөл хийж үтэж сурч хөдөлмөрлөл боддог. За тэгвэл эрхэм үзэгч сонсогчдоо бас танин мэдхүүн талаасаа, за шинжлэх ухаанч талаасаа, за түүх соёлын талаасаа бас танин мэдхүүн мэдээллүүдийг хүргэе. Монголын эртний хотуудын талаар тэр тусмаа бүр түүх ном судартал тэмдэглэгдэн үлдээсэн бас нэг сонирхолтой сэдвийн талаар та бүхэндээ хүргэх гэж байна. Та бүхэн бас анхаарлаа хандуулахгүй. Тэгэхээр өнөөдрийн яриа маань яг аль түвшнээс эхлэх ёстой вүлээ? Юунаас өрнөх ёстой вүлээ? Тэг бүр тодорхойлчихъя л да. Миний нүүдэлчин монголчууд эртний хотууд энэ номоор ярилцах сэдвийн хүрээнд бол Балар эртний суурин үе шатлан ярьж байна. Балар эртний суурин, Хүннү, Нэрвэн, Түрэг, Уйгур, Кидан, Их Монгол улс, тэгээд Бутарлын үеийн Монгол гэдэг энэ сэдвийн хүрээнд яригдана. За өнөөдрийн сэдв бол хүн төрөлхтөн хэдний цаг үеэс үүссэн бэ? Хаана үүссэн бэ? Үүсэх явцдаа ер нь хэрхэн яаж суурьшил ер нь хэдэн үеэс үүсэлтийн гэдэг талаар илүү дэлгэрүүлж ярих болно. Яг энэ сэдв их маргаантай. Жишээ нь бидний уншиж судалсан ерөнхий боловсрол ч юм уу судалгааны материалуудаас харахаар Апраг ТV-с үүссэн гэж сурагч нар заадаг шүү дээ. Тэгдэг. Миний бодлоор бол зөвхөн судлаач хүний хувьд бол энэ хүн төрөлхтөн өлгийн нутаг бол яг энэ бол нотлогдсон зүйл л дээ. Нотлогдоод ингээ яригдж байгаа зүйл бол Монголоос гаралтай. Тэр маань говьоос үүсэлтэй гэж ярьж байгаа шүү дээ. Жишээ нь ТV гэж дэлхий урд нэгдмэл газар байсан шүү дээ. 5 ТV цул газар байж байгаа. Тэгээ тэр нь солир гадны нийлэгээс солир унаад тэр нь ТV болж үс. Тэгтээ хүн төрлөх хүмүүс ингээд ТV дэлхийг ингээд тарж сурч амьдраад тэгээд ТV-д үүссэн байна. Тэр ТV-д үүсэх явцдаа Монголоос үүсээд тэр зам Монголын говьд хүн үүсээд тэгээд тэр нь суурьшиж явсараад энэ ТV-д үүссэн гэж батлагдчихад. Дааж энэ судалгаа нотлогдсон ч гэсэн тэгээд дэлхийд сурчлах сурчлагын их бага учраас хүмүүс төдийд л нэг мэдээд байдаг.
Одоо жишээлбэл яг энэ одоо мэдээллийг энэ бол том факт шүү дээ, хүмүүс бол одоо сонсоод вау гэж бодогдохоор. Тэгэхээр энийг одоо ингээд түгээн дэлгэрүүлэхийн тулд ямар арга хэмжээ авах зүйтэй байдаг юм бэ? Тий, одоо санхүүжилт сайн хийх хэрэгтэй. Ер нь сурчлагал их сайн хийх хэрэгтэй. Жишээ нь одоо чулуун цэгийн үеийг бол одоо дотор нь одоо ингээд хуучин үе буюу палеолит, дунд үе буюу мезолит, шинэ үе буюу неолит гэж хуваагаад байгаа. Хуучин чулуун цэгийн үе мөн дотор нь бас доод палеолит, дунд палеолит, дээд палеолит гэж ангилж байгаа. Доод палеолит нь болохоор зэрэг Монгол нутагт хүн анх 800 мянган жилийн тэртээс хүн амьдарч ирсэн байна. За одоо Баян Хонгор аймгийн Баянлаг сумын цагаан агуу суурангаас энэх болдрууд олдож байна. Эндээс гол төлөв бор шаргал өнгийн чулуугаар хийсэн дурсгалууд олдсон ба давхруудад хийсэн шинжилгээгээр тухайн бүс нутаг шилмөст чиглэг дулаан уур амьсгалтай байсан тогтоогдсон ба 700 мянган жилийн өмнөөс анх хүн амьдарчсан батлагдсан байна. За одоо Баян Хонгор аймгийн Үлзийт сумын нарийн голын хөндийн суурангаас ногоон саарл өнгийн хайрган чулуугаар хийсэн 210 ширхэг олдор олдсон ба босод дурсгалтай харьцуулан насжилтыг тооцоод 500 мянган жилээс тогтоогдсон. Ингээл үе шатаар ингээл. За одоо ингээд тэрнээс найшлах юм бол одоо Дундговь аймгийн 3 сайхан сумын нутаг Ярх уулын суурин. Энэ нь бол одоогоос одоо 300 мянган жилийн бас хамрах. За одоо Өмнө Говь аймгийн Хамбогд сумын Утсан мантийн суурангаас бас энэ үед хамрагд. Өөр Хангай аймаг Богд, Өмнө Говь аймгийн Булган сумын Заагт Цахвартийн хүндэд ойролцоогоор 20 квадрат километр талбай бүхий суурин хөрсөн дээрээ чулуун цэгийн доод үеэс дээд үе хүртэл үеийн дурсгалыг хадгалсан Төв Аз төдийгүй дэлхийд ховор олдвор. Ингээд олдоолоо. Олдврууд бол олдоод байна. Нотлох баримтууд л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ хөдөлгөөн баримт. Тий. Би зүгээр нэг хүн төрөлхтний түүх гээд ингээд ирсэн чинь надад би яг үндэ бол ном судраас бол харж одоо тодорхой яг баримт харсангүй л дээ. Одоо хүн төрөлхтөө үүссэн гэдэг ингэхээр би нэг зүйлийг бас сая санаж байна. Ер нь бол хүн төрөлхтөн бол энэ хорвоо ертөнцийн яагаад үүсчвэ, тэ? Яаж бий болов гэдэг асуудал хамгийн түрүүн одоо тавигддаг хот болгодаасаа өмнө, тийм ээ. Тэгээ ертөнцийн хүн яагаад бий болчих. Одоо мэдхгүй миф буюу одоо домгийн гэдэг ч юм уу, тэ? Ийм байдлаар илүү их харахыг зарим хүмүүс одоо ном судар дээр тэмдэглэгдэн үлдээсэн байдгийг бас санаж байна. Тэгээ надад нэг тийм Адам Ева хоёрын нэг тухайн нэг тийм сонин одоо түүхийг би бол уншиж ирсэн байхгүй юу? Юу вэ гэхээр ерөөсөө тийм Адам Ева гэдэг эрэгтэй эмэгтэй хоёр хүн нэг ийм цэцэрлэг төрөлөнд амьдэрдэг байсан. Тэгээд одоо яг нэг ерөөсөө л одоо нүрэл харж ярьдаг. Тэгээл тэр дээрээс нь нэг жимс энтер унангуут нь тэрийг авч идэл ингэдэг байсан. Нэг өдөр одоо гай таарлаа гэж гэх юм одоо юу ч улсын нөгөө жимс нь унсан чинь гинт ингээд нөгөө эмэгтэй рүүгөө ингээд эрэхтэн хартсан. Доошогоо тонгоогоо жимс авах гэдгсэн чинь харцсан. За эндээс л эхэлж одоо хүн төрлөختний одоо түүх эхэлжээ гэдэг ч юм уу нэг зүгээр нэг иймэрхүү зүйлийг бол харж исэн юм. Тэгэхээр хүн төрлөختний одоо түүхийн эхлэл гэдэг энэ зүйл одоо шинжлэх ухаанч байдлаараа яаж одоо та бүхэн харж ер нь одоо ямар баримжааны тий аль мифийн одоо дагаж энэ нь их жоохон үндэслэлтэй юм а тий шинжлэх ухаанд ойрох юм а гэж ингэж бодож явдаг юм бол. Тийм одоо хувьслын онлоор л одоо анх дэлхийд дээр эс үсээс одоо ингээл задарч явсаар бол хан амтан хүн үүссэн. Тэрнээс биш санагшнаас бол хүн үүсэв. За эрдэмтэд бол яг санагшнаас үүссэн гэлээд санагшнаас бол үүсэв. Зарим эрдэмтэд бол хайр гэргээс ингээл нисж ирэл ингээл хүн тий үүссэн гэл ярьдаг. Тэр бол яг нотлогдоог. Миний бодлоор бол зөв хүн чигээрэл бас. Тэгээ яг хөгжлийнхаа явцад хүний тарих хөгжиж явсараад энэ цаг үед ирсэн. Тэгээ бас нэг амтны шин чанартай байсан байж таарах гэдэг тий хүн төрлөختний хамгийн эхлэл хэсэг танихаар бол тий одоо тэр бол их маргаантай эрдэмтэд судалж одоо чинь та бодлоо одоо 800 мянган жилийн өмнө хүн амьдарчээс олдрууд олдож гин гэдэг. Тэгэхээр 800 мянган жилийн өмнө их цаг ухраа ихээр энэ хэцүү тий. Одоо ингээл боломж. Тэгэхээр л ер нь хүн төрлөختний өлгийн нутаг бол ер нь Монгол. Ер нь манай Монголоос бол би хитийг хүнцрэг үзэлтэй гаргаж байгаа юм шүү. Энэ бол нотлогдсон зүйл одоо хүн төрлөختний өлгийн нутаг бол Монгол улс юм аа. Одоо тэгэл аж ахуйныг эрхэлсэн анх монголчууд үүсгэсэн байна. Хот суурин монголчууд үүсгэсэн. Бичиг үсгийн олдврыг хүртэл одоо монголчууд үүсгэсэн. Одоо Монголоос олдож байгаа Наршин хадны дурсгалаас харж хахад там
хүний зургнууд байна. Дэлхийн эрдэмтэд бол бүгд дуунэгтэй үсэг юунаас үүссэн гэдгийг бүгд дуунэгтэй тамганаас үүссэн гэж дуунэгтэй хүлэмжээрдэг. Тэр тамганы олдрууд нь хаана болдог одоо манай Монголд л алдчих. Монголчууд тэргэлдэг ахуй хүрээндээ хэргэлдэг мал тамаа тий. Овг аймгуудаас овг аймгийн малууд хоорондоо нийлүүлэхгүй бол тамга тавьж одоо малаа таньдаг тий. Ижил цусмын малуудыг бол одоо хараа танигдахгүй шүү дээ. Тэгэхээр тэр үед бол тамгаар овг аймаг. Тэгээд тэр овг аймгийн усч явсараад улс их гүрний хүрээнд тамга нь хэрэглэгддэг болсон. Тэгэхээр тамга бол одоо Монголоос гаралтай учраас бичиг ус Монголоос гаралтай. Одоо жишээлбэл 800 мянган жилийн өмнө одоо одоо байх одоо энэ олдуур маань нэр нь одоо бас тийм тамга тэмдэгтэй холбоотой зураас ч юм уу ийм зүйл байдаг юм уу? Яг юу болдсон бэ? Тэгээ ахуй хүрээний олдрууд одоо чинь одоо дунд за сая бол доод палеолитик л одоо дунд палеолит. Энэ үе бол одоо дэлхийн цагаагаар хүүтэрч мөслөө үе ихэлсэн. За одоо мөслөө үе ихлэх хүн даарч эхлэн тэ даарахын хувьд хүн хувцс тий амтан ургамлын аймагт өөрчлөлт ороод зогсохгүй хүний бие хүртэл өөрчлөгдсөн. Одоо ингээл хувьслах явцтай энэ үеийг хүний аргаас олдсон Германы газрын нэрээр буюу үеийн хүмүүсийн Неандертал хүн гэж нэрлэгдэх болсон. Дунд палеолитийн үеийн том ололт бол хүн гал гаргаж ирсэн. Түүнийг ашиглаж сурсан явдал нь бол одоо энэ үеийн хамгийн том ололт. Тэгээ энэ олдрууд нь бол одоо Ховд аймгийн Барлын голын дурсгал болон их богд уулын орг нуурын дурсгалаас л эдгээр нэг батлагдчих байгаа. Дунд палеолит. Одоо жишээлбэл Ховд аймаг гэж ярьж байна тий. Ховд аймагт бол 3 цэнхрийн агуу гэдэг их том агуу байдаг. Барлын голын тэр хавар гэл ингээл ботхоор одоо сүг зураг ихтэй газар шүү дээ. Тэгээд одоо ан амт ер нь яг тийм нэг зүгээр хараад бол мэдээлэл авч болох ч гэсэн их л тийм эртний хүмүүсийн одоо үлдээсэн гэдэг нь аргагүй дээр ерөнхий таймл харагдаад идэг л та. Тий. Одоо ч өнөөдөр үеийн олдож байгаа яг сүг зурглал хүмүүс нэрлэгдээд байгаа юм л да. Тэр нэрлээд байгаа тэр зургийг зурсан тэр зургийнхын будгийнхын найрлах нь хүртэл одоо эрдэмтэд тогтоож чадахгүй байна. Хэдэн мянган жил болж байгаа тэр зураг яагаад арилахгүй байгаа. Тэр арилахгүй байгаа тэр бодисын одоо тэр найрлах гэж байгаа шүү дээ. Тэр зургийг тэр будгийг гаргаж ирж байгаа. Тэр будгийн найрлагыг одоо хүртэл эрдэмтэд тогтоож чадахгүй. Их сонин. За яг үдээ тэгэл зарим нь бол одоо малын цус мусаар бодсон те янз янзын ингээл юм холиол хийсэн л гэж байгаа. Гэхдээ одоохондоо эрдэмтэд яг эцсийн шийд юу нь бол тогтоож чадаагүй. Найрлаганд нь юу байсан бэ гэдгийг те олж чадаагүй. Одоо энэ дунд палеолитийн үед бол одоо хүмүүс галтуулаас те гал гаргаж ирсэн байна. Аянг захилгаанаас бас гал харьглаж ирсэн байна. Ер нь ингээл байгальтайгаа л ингээл харьцаж зогцож амьдарч эхэлж байгаа. Дунд палеолит ингээл хөгжлөх хавцтай. За одоо дээд палеолит нь болохоор зэрэг одоо ингээд 40 мянган жилийн өмнөх юм боловч. Одоо энэ болохоор зэрэг одоо хүний гавлын яс томорч үг ярианы эрхтэн хөгжиж ирсэн. Одоо хүн одоо ингээд дуу аваа тэг ойлголцох одоо ингээд харилцааны хэлбэрүүд үүсэж тий. Одоо буюу орчин үеийн хүн буюу Homo sapiens үүсэж ирсэн. Одоо энэ үед бол одоо огтлох, цоолох, хусах багцуудыг одоо ингээд хийж гисэн. Одоо гарт твтийхэн болохын тулд одоо түүндээ бариуд хийж гисэн. Модон бариул. За одоо энэ дээд палеолит нь болохоор зэрэг одоо олдрууд нь болохоор хар хорны дэргэд орхон голын баруун эрэгт буюу Мольтын амнаас их олдож байгаа. За Улаанбаатар хот орчмын Шар хад Сонгой хархан уулаас олдож байна. Баян хонгорын Төвийн голын сав Өвөр хангай аймгийн Хожирт. За одоо Баян хонгор аймгийн Баян өндөр сумын Жихэн агуун хонголд хийсэн малтлахын явцад хөрсний доод давхраас дээд палеолитод чулуун цэсгэд болтсон. Малтлахаас олдсон яссанд хийсэн шинжилгээгээр 27,000-аас 24 жилийн үетэй холбогдож байгаа. За одоо сая тавиад дурдаад эхэлсэн Ховд аймгийн Манхан сумын Хой цэнхрийн агуу. Агуун цайвар цэнгэрэнгийн ханд улаан цосоор олон тооны ан амьтан тэмдэг зэргийг зурж үлдээсэн. За одоо бас Ховд аймгийн Боёнт сумын Чандман хар үзүүрийн зураг байна те. Чандман хар үзүүр гэх толгойн баруун талын том толгор хатна олон тооны амьтдыг хонхоол нь цохиж сэлсэн. За одоо мөн бас ишгэн толгойн хатны зураг урд дунд хойд цэнхрийн голууд Манхан сумын орчим нийлэх ба уг хөндийн дунд байх хоёр толгой нэгийг ишгэн толгой гэнэ. Энэ толгойн хатнаас 150 орчим дүрс болцсон. Тэгээ багшаа би зүгээр нэг юм зүйлийг ингээ үргэлжлэн яриа маань тийм ээ. Гэх мэтэр ингээ олдуурууд олдоод байна гэж. Одоо жишээлбэл Ховд аймгийн Манхан сум гэдэг ингээ 3 цэнхрийн агуу. Яг ингээ соёлын одоо бодлогоор за соёлын төвийн соёлын мэргэжилтэн байгаа. Одоо энэ архивтай холбоотой, за түүхтэй холбоотой энэ үйл хөдлөх энэ дурсгалуудтай холбоотой энэ зүйлүүдийг баримтжуулж авдаг, хамгаалдаг гэд ингээд энийг бол цаанаасаа ингээ улс бодлогоор зохицуулж ингээ хамгаалах юм чин үүрэгтэй. Гэвч
Одоо жишээлбэл Ховд аймгийн Манхан сумын агуу гэл ингээл ярьж байна. Барлагын голын тэр хэсэг. За одоо манхны яг тэр үзүүрийн хажуудал дээр хар үзүүр гэж нэг үзүүр байдаг. Тэн дээр одоо жишээлбэл одоо таны хэлсэн тэр нэг цоолж одоо үлдээсэн ийм одоо амтны дүрс бас байж байгаа байхгүй. Гэтэл тэн дээр мобиком антим бэрчдэг. За манхны тэр хойд цэнхрийн агуу бид нар бол яг нутгийнхан бол 3 цэнхрийн агуу янз бүрээр л хэлдэг л дээ. Тэгээ тэн дээр нь очингууд одоо оо дээр нэмэх нь бэ тэнцүү лав 2000 тэдэн оны тэддүгээр сарын тэдэн эсвэл одоо иргэн мусалман ч гэх шиг ийм бичсэн байдаг. Одоо эднэр нэг олдоод байгаа сайхан боловч үл хөдлөх турсгал нэг баримт хөдөлшгүй баримт мөн боловч эднэр нь одоо жишээлбэл нэг хамгаалтаас гартсан хүний одоо юу гэдэг хамгаалт сахих ёстой тэр хэмжээнээс гарчаад байгаа ийм тохиолдлууд бас байж юм л да. Одоо энэ турсгалд хамаарагдах энэ зүйлүүд нь зөв судлаачийн хувьд энэ тал дээр юу гэж бодож байна юм бэ? Сэтгэл эмзэгэлдэг л да. Одоо дэлхийд байдгүй 20,000 жилийн өмнөх тэр зүйлийг ингээд бид засаж хайрлаж байгаа. Яг манад бол одоо соёлыг хамгаалах, соёлын төвхтөр сэргээн засах хийж байна. Гэтэ тэр нь бас л учир дутагдлал байна л да. Тэг манад тэр мэрэгчлэлтэн мар байдгүй. Дандаа л гадагшаа гаргаж тэр судалгаанаа одоо сэргээн засварлалт хийж байна. Тэгэхээр энэ бүгдийг хэлэх гэдэг нь тэгэхээр бид Монгол улсын иргэд бид үүргээ гүйцэтгэх хэрэгтэй байна. Эрхээ ярихаас илүү үүргээ гүйцэтгэх байна. Одоо түүх дурсгалын өв соёлоо бид хайрлаж хамгаалаж хэдэн мянган жилийн өмнөөс ирсэн тэр дэлхийд байдгүй олдвор штэ хойд цэнгэраа тийм тэрийг сайхан засаж өөдөн татах хэрэгтэй. Тэгээ одоо ялангуяа одоо үргэлжлүүлээд олдож байгаа энэ олдврууд маань ялангуяа одоо баруун талаас баруун алтаагаас илүү их одоо олддог одоо говь алтай тэгэл ховдын газар нутаг за цаашлаад бол Баян-Улгийн газар нутгуудаас бас олдож байгаа бах тийм ээ. Тийм Баян-Улгийн аймгийн Улаанхус сумын баг ойгоор цагаан салаан зураг байна. Хинтээ аймгийн Бачирид сумын Аршин хад. Одоо энэ үе зургууд бол бүгд л одоо тухайн цаг үед л хамаарагдах зургууд. Маш их одоо гайхахтар зүйл. Сүүлд бол одоо Аквин гол хадны зургуудыг бол баримтжуулж авсан л та. Тэр бол их гайхалтай бүтээл болсон. Одоо бид бол одоо энэ эрдэмтдтэй байгаа энэ цаг үед бид эрдэмтдийнхаа тэр хийсэн бүтээлийг бид одоо үнэлэх хэрэгтэй. Цаашаа дэлгэрүүлэх хэрэгтэй. Аквин гол одоо хүн төрлөختний хамгийн гайхалтай зүйлийг бол хийс. Би бол Аквин гол маш их хүндэлж явдаг. Хэл соёлын хувьд ч гэсэн бас томоохон байр суурийг эзлэх ийм одоо Монголын одоо өстой хуруунд цөөхөн хуруунд одоо тоологдох юм эрдэмтдийн нэг алт шаргоо Аквин гол гэж ингэж ойлгож явдаг. Хэл соёлын хувьд ч гэсэн. Одоо ялангуяа энэ Баян-Улгийн аймгийн нутаг дэвсгэр дээр одоо ийм түүхэн турсгалт газрууд байна гэж ингээл ярьж байна. Жишээлбэл Эрдэнэ бүрэн сумын одоо Цамгаруу би жоохон урагшаага явчихж магадгүй. Цамгаруу уулын нэг хэсгэн одоо хүний замаас бас холхон нэг ийм газарт Нярвны үеийн дурсгал гэж нэг том гурван баатрын зураг байт юм л да. Тэгээ тэр нь болохоор одоо ингээд Казахстан улсын тэнгэн дээр гарцсан байдаг тэр зураг нь. Тэгээ одоо манай тэр Эрдэнэ бүрэн сумын соёлын одоо төв эрхлэгч нь болохоор нэг ийм тэнгэ авцсан. Тэнгэ олоод авцсан. Казахстаны улсын үндэсний мөнгөнд тэмдэгдсэн шүү дээ. Тэгээд тэр тэнгэн дээр нөгөө нэг зураг нь ингээ байгаад. Нөгөө баатрын зурагтаа очиод нөгөө уулан дээр байгаа нөгөө зурагтаа очиод харьцуулаад харахаар яг мөн байдаг. Гэдэг ч юм уу. За ялангуяа одоо Баян-Улгийн талын би зүгээр ингээд нэг шүүмжлэгч байгаа зүйл огтоос биш юм. Тэгэхээр соёлын өв гэдэг бол одоо дахин давтагдашгүй. Тэгээд нөгөө нэг хадгалалт одоо хамгаалалт болон нөгөө нэг тэр зүйлүүд нь бол одоо зөвхөн нэг соёлын ажилтны ч юм уу эсвэл байгаль хамгаалагчийн хийгээд байдаг ажил биш. Энэ нутгийн иргэд тэн дээрээ хяналт тавьдаг, анхаардаг ийм асуудал баймаар байна. Ялангуяа одоо Баян-Улгийн аймгийн газар нутгуудаар явж байхад энэ түүх соёлын дурсгалтай холбоотой олон ийм одоо сүг зураг энтрийг харж байхад нэлээх баллагдсан байх тохиолдлууд бол ихэхэн л анзаарэгдэж байдаг. Ялангуяа одоо Баян-Улгийн тал руугаа ороод ингээд явхаараа бол бас нэлээд ийм сүйтгэсэн юмнууд их анзаарэгддэг шүү. За ингээд үргэлжлүүлээ багш уучлаарай. Би зүгээр яг өөртөө бодож байгаа бодлоо бас цаг үеийнхаа бодлыг бас тантай хуваалцаад ингээ явах нь зөв гэж бодож байгаа. Ягаад гэвэл хүмүүс бас
ийм сайхан дурсгалууд бол биднэрт байдгийм байна. Эн чинь бол Монгол гэдэг нөгөө ондоошил, Монгол гэдэг нөгөө итгэл үнэмшил, улам одоо тод байхын гол том шалтгаан ийм. Тэгээ Монгол улс дэлхийд одоо Монгол түмэн энэ чинь удам сүрдэгтэйгээ холбогдоод ингээ явж байгаа. Дэлхийд бас ийм одоо түүхэн дурсгалын ийм зүйлүүд байна гэдэг ч гэсэн Монголын том үнэт зүйлээ гэдгийг бас бүх сонсогчид бүх нийтээрээ бас багчулуу ингээд ойлгоод авчих юм бол түүнд тавигдах хараа хяналтууд нь бас тодорхой хэмжээнд нэмэгдэнэ гэдэг талаасаа л би бол ойлгож байгаа. Тэгээ ер нь хүн төрөлхтний өмнө хүлээсэн үүргэл бидэрт ирж байгаа юм л да. Энэ хэдэн мянган жилийн өмнө байсан зүйл ингээд одоо энэ цаг үед ингээд авч үлдэх бол бид нар хүн төрөлхтний өмнө хүлээсэн үүрэг. Бид одоо энэ үүргэл гүйцэтгэх хэрэгтэй. Тийм болохоор бид одоо хүүхэд залуучууд энэ бүхэл насныхан энэ түүх дурсгалын хайлж хамгаалж явах хэрэгтэй. Энэ бол одоо хүн төрөлхтний өмнө хүлээсэн эрхэм том үүрэг юм шүү л гэж бийл байна. За ингээд цааш нь ингээд явхад одоо ингээд дунд чулуун цэсгийн үе буюу Мезолитийн үе эхэлж байгаа. Энэ үед бол одоо ном сум хэрэглэж эхэлсэн. Одоо ингээд ан аавд зориулагдаж одоо ном сум хэрэглэж эхэлсэн. Энэ нь болохоор зэрэг олдорууд нь болохоор зэрэг Баян Хонгор аймгийн Шинжинс сумын жихэн агуу дурсгал. Дорнод аймгийн Хэрэ уулын суурин, Хинтээ аймгийн Баян Овоо сумын Гөрмийн нур, Батхан уул, Дорноговь аймгийн Эрдэнэ сумын Дулааны говь, Аршин хадны зураг, Можогийн хадны зураг гэх мэтчлэн ингээд энэ дунд чулуун зэвсгийн үе буюу Мезолитийн үе ингээд хадгалагдсан. За одоо чинь Аршин хадны зургуудаас болохоор хадны ёролд 6 м урт 2.2-оос 3 м өргөн 60-аас 70 см зузаан том хавтгай хадны өвөр талд 180 орчим, ард талд нь 40 орчим, сэрвэн дээрээ 50 орчим, нийт 270-аад тэмдэгт дүрс сийлжээ. Түүнээс гадна тэр орчмын хаданд энд хэсэг бүлээрээ 220 орчим тамга буюу нийтдээ 500 орчим тамга сийсэн баг. Сая би нэг ярьжтэй дуртад өнгөрс тамганы зураг ингээд олдоод идэг. За одоо чи Можогийн хадны зураг буюу Увс аймгийн Сагил сумын Түргэний нурууны ар биеийн салбар улаас их авч өөрөг нурт баруунтаагаас цутгах уулын нарийн голыг цагаан гол гэнэ. Энэ цагаан голын нарийн хөндийн ихэнд хойноос уруудсан 2 салаан амны уулзурт буюу хаттай хошог можоо гэж нэрлэл. Энэ можоо ногоон саарлангийн хаттай бөгөөд тэнд аргал янгэр тимээ хүн нохоо өхөр зэргийг ганц ба хэсэг бүлгээр нь сийсэн хэдэн зуун зураг байна. Энэ бол одоо бүр ингээд дэлхийд маш гайхалтай олдрууд байгаа юм л та. Бид тааж тэдрээгээ тэгээд ерсөлнийг судалж өгөхгүй юм тийм. Тэгээд таны хэлдгэр одоо ингээд нэг гадаадад ингээд мөнгө тэмдэгдэг юм болоод явж байгаа юм л та. Тий, энэ нөгөө судлагдах нь ягаад гэвэл тухайн улс орн нэгдүгээрт хөгжлийн хувьд нэгдүгээрт бас илүү байна. Хоёрдугаарт судалгаа шинжилгээнүүдийг бас илүү их одоо сайн хийж байна. Тийм тэгээд ийм зүйл байхаар бас гайхах, хачирхах ийм тохиолдлууд бас их байдаг л да. Жишээлбэл би нэг зүйлийг зүгээр өөрийнхөө амьдрал дээр нэг ургаж мэддэг зүйлээ л танд бас ингээд үзэгчтэй бас сонирн байх болов гэж бодоод бас хуваалцаа гэж ингэж бодож байна. Одоо Ховд аймгийн Эрдэнэ өрийн сум байгаа. За Улаанбаатар хотоос 1560 км-ийн наан. За Баяулгийн аймгийн одоо Ногоон нур сумтай хилэлдэг гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэхээр Баян нур сумтай хилэлдэг. Тэгэхээр тэр суманд одоо энэ тэнд амьдэрдэг одоо малчин иргэд за ялангуяа одоо нэг ийм гарын урд үетэй гэж ярьдаг шүү дээ банах. Гарын урд үетэй за тэгэл нэг ийм сийлбэр энтер хийдэг хүмүүс. Тэгээ ялангуяа гэрийн мод хийдэг хүмүүс одоо ийм зос ашигладаг юм байна л да. Чи одоо нэг хэсэг чинь тийм нэг юугүй юу байл шүү дээ. Нэг будаг гэдэг зүйл илбэг биш. Одоо гэрийн мод шинээр хийхэд тэгэхээр тэр зосноос авч ашигладаг юм. Тэгээд тэр зос болохоор одоо бид нэг хашаа буддаг, банз буддаг зосыг бодоод идэг тий. Гэтэл тэр зос бол ийм тусдаа нэг ийм байгалийн л тогтцоо байгаа байхгүй. Булаг шиг ингэж ундарч гардаг. Тэгээд тэндээс нь ингээд нэг жохооныг ингээд тосч авдаг. Ингээд ориглоод гарч идэв юм. Тэгээд тэрийг тосч аваад тэгээд нөгөө гэрэн үн буддаг шүү дээ тийм ээ. Гэрийн үн бутахаар яг уу булаа янз бүрийн өнгөтэй. Өнгийн жоохон саармагжуулаа хийцэн ч болдог, устаа холиод тий. Яг тийм гүн өнгөөр нь ч хэрглэж болдог. Тэгээд жоохон саармагжуулаа ингээ хийхээр баг нөгөө одоо энэ хятадаас орж ирж байгаа нэг будаг яг хятадын будаг бол яг ингээл будасныхаа дараа гялтханж барайл ингээл гоё шүү дээ тий. Тэгээ нэг үнэртэй. А тэр бол янз бүрийн үнэр байхгүй хэрнээ хамгийн гол нэг тийм төрхсөн байхад баг одоо арилдаггүй.
ийм шин чанарын одоо байгалийн нөгөө нэг одоо элемент нь тэн дээр алтаада бас хадгалагдчих идэм болов. Одоо тэгээ тийм газрыг ганц хоёрхон л тийм газар байдаг. Тэр газрыг одоо бас мэддэг хүмүүс нь бас цөөрөд байгаа байхгүй яг үнэндээ. Тэгээ одоо тэр болвол их сонин ховор элемент байд юм байна да гэдэг. Одоо тэгэл тэр сая таны ярианаас ингээд ботход одоо тэр 5-800 жилийн өмнө үссэн. За тэгэл тэр Манхан сумын нутагт байдаг тэр зураг дүрслэл ингээд үлдсэн гэдэг. Одоо яг ямар найралгаар яаж хийгдсэн бэ гэдэг. Өөрөө бас байгалийн пирамид элемент нь ч байх юм уу. Тэрг үгүйс харахгүй л дээ тийм ээ. Тийм их тийм сонин шийдлүүд бас байдгийм байна гэдэг. Монгол уран зураг бол өөрөө яг байгалийн элемент ашиглаж зурагддаг шүү дээ. Нөгөө бурхны тэгийн дагуу зурагддаг, биерийн торгуу үзүүрээр зурагддаг гэдэг шиг тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ нэг тийм байгалийн тийм өвөрмөц элементүүд өөрсдөө тэр Монгол улсын газар нутаг дээр нэг хадгалагдаад, хамгаалагдаад ингээ байж идэг. Одоо гэтэл бид нэр бас яг цаг хугацаа яваал инхийн хэрээр хитрхи их нөгөө нэг бэлэн зүйлийг одоо бас их шүтээд тэгээ энэ зүйлүүдэд хайрлаа хамгаалах тал дээр жаахан анхаарал нь сулрагдсан байна уу да, мэддэг хүн ч гэсэн цөөрцсөн байна уу да л гэж бодогдмоор юмнууд бас байгаа. Тий. Одоо тэрийг чааш нь дэлгэрүүлжил ямар юм тий. Одоо наав хаав гэдэг шиг яг тэр зүйлийг уламжлаа. Одоо чинь уяачаач гэсэн тэгдэг шүү дээ. Одоо ингээл морь уяхта тэр уяач хүний эрдэм мэдлэг тэр хүн дотор л хадгалагдсан мэд. Одоо ариг ч гэсэн тэгдэг тий. Нутгийн аригуд өөрөөтэй шүү дээ. Өөр амттай байдаг. Өөр амттай байна. Өөр хангаа ариг өөр тий. Хинтийн аймаг өөр, Түн аймгийн ариг өөр. Тэгэхээр тэр аймаг газар нутагт байгаа тэр зүйлийг хүмүүс эртээр өсгөсөл ажиглаж мэдээж, таньж мэдээж тэрийг л амьдралах одоо хэрэглэж. Тэрийг бүр вест одоо хамгийн дээд түвшинд айгүй мундаг хөгжүүлсэн. Тийм. Тэ одоо жишээлбэл булганаас айргны одоо хөрөнгө аваад, ам аваад Төв аймагт ч юм уу аваачаад хийхэд тэр яг булганы айраг шиг болдгоо шүү дээ. Яг тэр амээр нь одоо нөгөө бүрэлдсэн мөртлөө тий. Гэх мэт ийм сонин тохиолдлууд бас байдаг аа. За ингээд үргэлжлүүлээ. За тэгээд одоо шинэ чулуун зэвсгийн үе буюу неолит үе болчих. Энэ доллараар одоо чулууг сайтар зүйлгэж билүүдэх, өнгөлөх, хөрөөдөж, ховл гаргах, өрөмдөж цол гаргахыг сэтэж авсан байна. Улс дээс зэрэг нарийн шиг дээс шүглээ түүгээр хөрөөдөж чулуун идэл ховл гурав гарах модон өрөмний үзүүрт мөн нарийн ширхэг дээс шигт хөрөмдөж чулуун зэвсгүүд нүх гаргаж цоолох болжээ. Ийм арга голдол өсөх хойл хийдэг байсан. Ахуу өрөөний л одоо нэгөөсөнд ахуу хөрөнд хэрэгэлдэг багжууд зөмсгүүдээ хийж хэлүүл одоо хөгжингөө одоо боловсрогуул болж ийн гэсэн үг л да. Одоо энэ олдурууд нь одоо Дорнот аймгийн Тамсаг болгоос хүний болш болон сууц бүхий сурангууд олцсон баг. Ер нь бол энэ олдур нь болтойсоор Төв Хөмөр Даазын чулуун цэгийн судал онцгой байр суурь эзэлдэг. Эндээс олдсон оршуулгын хүнийг сууцны хойд ханны шалны дор хоёр хөлийг нь өвдгөөр нэхэд хатийлган гарыг нь унжуулан явган суугаа байдлаар оршуулсан. Энэ оршуул. Энэ бол манай эртний өмнөх 4-3 дугаар мянган жил холбогдох 15 орчим насны 1.2 м өндөр Монгол төрхийн эмэгтэй хүнийг оршуулсан байна. Тухайн оршуулгахдаа бол 200 гаруй сувсан зүйлд 20 гаруй бугын соёогоор хийсэн зүйлд бог малын чимүний ясан гэртээ дотор нэг шиг нарийн хурц үзүүртэй ясан зүг 20 см урт 2.5 см өргөнтэй ясан хотго хоёрыг тус дагалдуулан байсан байна. За одоо чинь Өмнө Говь аймгийн Булган сумын Баян цаг, Өвөр хангай аймгийн Дэлгэрэх сумын Цорхан агуу, Оянх сумын Шурангийн Улаан хад, Баглуур хад, Төв аймгийн 100 мод, Хар хангай аймгийн Жаргалант сумын Улайстай гол, Дулааны үзүүр, Төв аймгийн Баян өнжил сумын Зоргол хархан, Хинтээ аймгийн Бэндэр сумын Бичигт хад, Баян хонгор аймгийн Баянлаг сумын Цагаан агуу, Баян өндөр сумын Сайлтай агуу, Цагаан магны агуугаас олдсон хадны цосон зургууд орно. Одоо таны хэлдгэртэй сайн нөгөө ярьсан нөгөө цосон гэдэг тэр зургууд болсон. Тэгэхээр л ингээд энд юу илэрхийлээд харуулдаг юм гэхээр ерөөсөө л гүндэрлэгт нэглэгийн нутаг бол одоо Монгол юм аа. Олдуурууд нь ингээд батлаж байна. Батлагдаад ингээд одоо манай Монгол улсын баг 21 аймаг бараг л бүгд ерөөсөө л ингээд олдоод байгаа. Тий. Яг бүр зүгээр төврийн аргаар л эн чинь бас хайж олж байгаа нэг хэлбэр шүү дээ. Бүр ингээд зорилттой хайсан зүйл бол бас төдийлө байдаг ч юм уу байдаг л байх л да тийм ээ. Тэгэхээр Монгол улсын ширхэг чулуун өртөлт үг илэрхийлж байгаа байхгүй. Би зүгээр нэг ийм зүйлийг бас тодруулаад асууж байгаа. Номын хавчуурга гэдэг нэвтрүүлэгтэй учраас та бол үндсэн номынхаа агуулгыг ярьж байхад би бас нэг тийм хавчуурга шигтгэхийг бас асууж явах нь зүг байх гэж ингэж бодож байгаа юм л да. Тэгэхээр ирнэ үү штэ. Одоо сүүлийн үед бол Монгол улсад их томоохон бүтээн байгуулалтууд их хийгдэх боллоо.
За ялангуяа би одоо нэг компаниг дурдж байгаа юм биш. Ер нь бол өөрөө холбооны оператор компани тэр сүлжээ бариулах гэсэн антеннаас ихсүүлээд одоо олон улсын түвшинд Монгол улстай хэрэгтэй хөгжлийн гол одоо хөшүүрэг болсон одоо цахилгаан станц ч юм уу одоо байгуулагдлаа гэж бодъё. Гэтэл нэг уулан дээр байгуулагдлаа гэж бодоход уул нь өөрөө Монгол улсаас том үн цэнтэй, Монгол улс шигээ том үн цэнтэй тийм уулыг одоо нөхлөөд малтаад ингээд хөгжлийг аваад ирдэг. Хөгжилд одоо хөл нийлүүллээ гэж ярьдаг. Уг нь бол тэн дээр ямар нэгэн бүтээн байгуулалт янз бүрийн одоо зүйл хийхээсээ уртж ямар нэгэн одоо судалгаа шинжилгээ ухааны багийг үг нь ажиллуулах хэрэгтэй биз дээ тийм ээ. За энэ шинжилгээ ухаантай хөл нийлүүлж болно. За гэтэл тэр шинжилгээ ухаантай хөл нийлүүлэхийн өмнө тэр одоо айсаа нутаг өөрөө ямар их үн цэнийг одоо агуулж байна түүх дурсгалын хөвд. Хэрвээ түүх дурсгалын хөвд үн цэн агуулж байгаа бол арай өөр газар байгуулах хэрэгтэй байна. Энэ бол одоо ингээд түүхэн дурсгалын хөвдөж, соёлын хөвдөж энэ бол одоо манай үндэстний язгуур ирэх шиг дархлан хамгаалсан юм газар байна гэдэг ийм судалгааны шинжилгээний ажил өмнө нь хийгддэг болов. Зүгээр одоо яг хуу зарим нэг зүйлийг бол хитргээ тууширч харах хэрэггүй л гэж боддог хүн л дээ би. Гэхдээ ямар нэгэн тийм үн цэн ач холбогдол өгөх ёстой байх л шинжилгээ ухаанчаар харах л ёстой байх л гэж ингэж боддог шүү дээ. Тийм. Өчнөө олон дурсгалуудыг үгүй хийгээл тэгэж нөгөө нэг орчин үеийгээ хөл залгуулад мэд мэдээд эхлэх нь одоо зөв юм уу буруу юм уу гэж бодож байгаа. Тийм тантай санал нэглэв л да. Ер нь түүх хөөд бид хайрлаж хамгаалах л ёстой. Та тэрийг бол одоо энэ тэр тухайн аж ахуйн нэгжүүд бол олон үүргээ гүйцэтгээд хүн төрлөختний өмнөөс үүргээ гүйцэтгээд тэр хэдэн мянган жилийн өмнөөс өвлөгдчихсэн тэр өв соёлоо хайрлаж хамгаалах ёстой. Тийм би бол тэгж боддог. Ер нь Монгол улсын түүх гэдэг ч юм бол дэлхийд гайхацсан зүйл. Хүн төрлөختний судлыг бол одоо Монголын судал болчихж байгаа. Тэнийг тийм отгүй гэдэг хүн хэлээд байгаа юм биш. Дэлхийн нийтээрээ л бүгд л хэлж бүх дэлхийн эрдэмтэд монголч эрдэмтэд чуулгатай хүртэл тэр тухай л ярьдаг. Тэгэхээр одоо бид бол энэ түүх соёлоо л бид илүү цааш нь за ядаж айхтар нэг сэргэн засч чаддаг юм бол бүр дорд болохгүй эвдэс үтгэхгүй л байл. Дараагийн хойч үед маань тэрийг илүү судалж таньж мэдэх хэрэгтэй. Одоо үгүйдэл гэхэд энэ бүгд одоо энэ олдсон олдврууд бүгд улсын хамгаалтанд орцсон байдаг. Бүртгэлтэй байгаа. Гэхдээ одоо энэ зүйлүүдийг одоо нэгтгээд одоо томоохон үзэсгэлэн ч юм уу хүмүүст үзүүлж харуулах ийм зүйл хийсэн тохиолдлууд нь одоо хэрэг хэлбэг гэдэг юм. Хомс байгаа л да. Ер нь тэгээд явандаа тэгээд хийх баг. Уул нь ингээд энэ бүгдийг ингээд сайхан баримтжуулаад гадаад айлжуулж сэргээд энэ бүгдийг яриад үзүүлээд магадгүй бид нар ч гэсэн дотоод аялал хийхдээ энэ бүгдийг үзээд хайлж хамгаалаад явах бай тээ. Гэтэ яг надад нэг ажил хийдэг юм бол энэ манай хөтөж тайлбарлагч маань айлжуулалтыг тийм компани менежерүүд маань жоохон тийм түүхэн мэдлэг жоохон хомсвсан санагддаг. Тэгэл би 2-3 компанид явжлаас аяллаа. Тэгэхэд тайлбарлал нь ерөөсөө яг тэр түүхэн яг тэр мөн чанар тэр түүхэн яг тэр юм тайлбарлаж чадах. Зөвхөн энгийн л ярьчдаг. Энэ бол одоо тийм бол. Уг нь бол одоо үн цэнтэй болгож илүү дэлгэрүүлж. Тий, одоо тэрийг бас бодмоор ч юм шиг тий. Тэгэхээр манайхан аялал жуулчлалын байгуул аялал жуулчлалын яам бол одоо энэ тал дээр болж байгаа. Хараас энэ бэлтгэж байгаа энэ гайдууд орчуулагч тий. Манай орчуулагч ч юм бол бас ингээл хитгэн нэр төрлийн үг дотор эргэлдэл орчуулдаг юм шиг. Яг тэр мэрэгжлийн орчуулгыг хийх хэрэгтэй. Тэр гадны жуулч Монголыг сонирхоод ирж тэр түүхээ бид тултал нь ярих хэрэгтэй. Тултал нь орчуулах хэрэгтэй. Тэг чи манайхан ч ингээл монголчлна гэдэг шиг монголчиж орчуулад байгаа. Тэр бол байж болохгүй зүйл. Одоо би зүгээр жишээлбэл нэг ер нь бол яг үнэн юм байл да таны хэлэхээр л одоо бас бодож байна. Ер нь бол гайд гэдэг бол одоо Монгол орны том нүүр царай шүү дээ. Тэр нэг 5 хүн байна уу 10 хүнтэй явж гинөө ерөөсөө хамаагүй те 10 жуулчинтай явж гинөө хамаагүй. Тодорхой хэмжээний тэр хүмүүс вау яасан бахархмаар юм бэ те яаж гэдэг тэр мэдрэмжүүдийг бас их тийм төрүүлэх үйц тийм одоо бас гоё тайлбар байвал илүү сайхан л баг. Миний хувьд одоо жишээлбэл нэг бид нөгөө улс дотор аялал хийж байгаа шүү дээ чи нэг дотоодын аялал жуулчлал гэж яриад байгаа те ингэж явахдаа аймагуудын музейгээр орох их дуртай байдیں۔ Миний хувьд. Тэгээ манай одоо энэ миний лав очсон одоо арай л 21 аймаг гүйцээгүй л байна л да. Тодорхой очсон аймагуудад
аймаг болгонд нь одоо музей байна. Тэр одоо бид бүгдээ одоо энэ судалгааны таны хийсэн судалгааг одоо тэр зүйл бол томор нотолж гин гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд ингээл харахаар очоод тэр музейгээр нь ороод гарахад тэр аймгийн тухай, тэр аймгаар одоо очих газар нутгийн тухай илүү их юм тодорхой юмнууд нь бас музей дотор хадгалагдаад байгаа юм шиг. Тэгээд ингээд тайлбараар нь яхаар тэнд амьдэрчээсэн юм байна. Тэр буураар нэг очиж харах юмсан. Ийм үзэсгэлэнтэй газар байдаг юм байна. Ийм юм олцсон газар энд нь байдаг юм байна гэдэг. Тэр мэдрэмжүүдийг зүгээр иргэн хүний үед би бол илүү их олж мэддэг л дээ. Тийм. Ер нь одоо харьцлагатай таны хэлдгээр стал нэг Монголын үрцээрээ болчихж байгаа. Одоогийн үед бол аймгийн музейнүүд маань яг үнэ хэлгээд таны мэдгүй л юм болчиход. Уул нь тэрийг бол илүү төвшөнтэй. Одоо шинжлэх хөгжсөн виртуал хөгжсөн байна. Хиймэл аюул хөгжсөн. Тэрийг компьютерийн технологи оруулаад юм уу те. Хүн гэртээ сууж байгаа тэр аймгийн мэдээлэл дотор нь орсон юм шиг мэдээлэл хийж бол яг тэрийг бол хийх гэж оролдчихлаа маа. Тэгээ манайх бас жоохон шинжлэх ухааны зөвлөл байна. Тий. Одоо зүгээр аяллыг илүү их амттай болгочихж байгаа юм л да. Нөгөө орон нутгийн талаар орчвол музей дотор мэдээлэл авчихаар тий. Илүү их сайн мэдээлэлтэй болчихж байгаа. Ийм тохиолдлууд бол байдаг аа. За ингээд үндсэн сэдвүүрөөр ороход одоо тансаг болонгийн шинж чулуун засгийн үеийн бууц олдчих. Энэ бол одоо хүн төрөлхтний хүн төрөлхтний одоо хамгийн анхны хот суурь болчихж байгаа. Тэгээ энэ суурь нь болохоор зэрэг Дорнот аймгийн тансаг болон сумын төвөөс 100 урагш 7 км-т 10-аас 12 м өндөр эргийн ёроолоос унтарсан хүйтэн тунгалах хөстэй болог. Энэ болгын эргийн ихнээс баруун зүүн тийш 2 км орчим үргэлжсэн гангар бүхий дэнчээд неолитийн үеийн чулуун засгийн залтаас хутга ялтаас үлдсэн зүйл элбэг олтхоос гадна дэнжин ханаар ялцмаг хар хорст соёлт давхраг ил харагдах нь эртний сууцны хан тургын улмөр гэрчилж байгаа. Эдгээрээс нэгийг сонгоо авч малтахад бараг бүтэн сууц гарч ирсэн. Энэхүү оромж нь тэгш өнцөгт хэлбэртэй бөгөөд хоёр давхраг тэгш өнцөгт бөгөөд одоо бүтэн сууц гарсан. Энэ нь болохоор 42.5 м квадрат талбайт. Сууцнаас хутгын ялц цуулан авч шох үлдээц цуулга ир суулгах хойл бүхий ясан хутга сумны ясан зэв буугын шүдэр хийсэн зүйлс зэрэг багц зэвсэг хоёул чимлийн зүйл олцсноос гадна сууцыг бүрэн малтан дуусгах явцад түүний хан талд бурш байгаа нь мэдрэгдсэн. Тэгээд малтахад сууцны хойд хан дээр давчиг нөхөнд суугаа байдлаар баруун зүг ханд болон оршуулсан бос гарч ирсэн. Энэ бурш нь болохоор дундаа нөхөдтэй нэмгэн дуурга тан зүйлд 200 орчим буугын соёны ууган талын нөхлийн хийсэн хоолын зүйлд 20 гаруй ширхэг малын чүмэг ясар хийсэн 2 ширхэг нарийн хурц үзүүртэй ясан шүүг зүүнний хамт олдсон нэг сонирхолтой. Эдгээрээс гадна толгойн тус газар 20 см урт 2.5 см өргөн ясан хоттой хоёрыг тавьсан байж. Тэгэхээр одоо энэ сууц гэдэг бол одоо тэгээд гахалтай ийм ихт одоо ингэ. Тэгээд элбэг олдно гэж шүү дээ. Яг тэр хэсгээр бол элбэг олдно гэдэг чинь одоо тэгээд энэ дээр одоо жишээлбэл та судалгаа шинжилгээний ажлаар очсон л байгаа. Тэгээд ер нь тэр хамгаалалт энэ тэр одоо нөхцөл байдал ер нь ямар хөө вэ? Одоо эн чинь бол ер нь хүн төрөлхтний түүхэнд бол одоо гайхамшигтай гэж хэлэхэд багдмаар ийм одоо том үнэт одоо тийм соёлын нэг хэсэг энд байна шүү дээ. Түүхийн шүү дээ, тийм ээ. Түүхийн нэг том соёлын том дурсгалын нэг хэлбэр одоо нэг хэсэг энд байна гэж ингэж ойлгож байна. Гэхдээ нэг хамгаал Монголд л зүгээр л нэг одоо нэг байгалийн тогтцоор л байх. Аа. Тийм тэрнээс шатаа тэгээд нэг хамгаалаад бас юм л байхгүй. Тэнд өөр нь хөл хөдөлгөөн хэр их байдаг вэ? Байхгүй. Гайгүй юу те. Одоо нутгийн иргэд одоо жишээлбэл ялангуяа одоо энэ малчин хүмүүс гээл одоо бид нэр ярьдаг сүүлийн үед малчин хүмүүсээ бас жоохон муу хэлэх хандлага чинь нэлээ илбэгэл болчлоо л да. Тэгэхээр тоо нь бол одоо бас сүүлийн үед цөөрдөг боллоо. Одоо ер нь яг ингээд эртнээс нааш ингээд одоо бодоод хахаар одоо л би тэр малчин хүний үн цэн гэдэг зүйлийг одоо л ойлгож байгаа байхгүй юу? Юу вэ гэхээр ерөөсө газар нутгийнхаа одоо дархан байдалд эзэн суусан. Хэдийгээр малаа хариулаад амьдраад байгаа юм шиг хэрнээ нутаг усандаа эзэн болсон. Халуун буйрандаа бүр эзэн болж одоо ингэж үеэс үе дамжиж ингэж сууж байгаа энэ хүмүүсийг бол малчин хүмүүс гэдэг юм байна. Тэгээ одоо ийм нарийн ийм зүйлүүдээ бол одоо малчин хүн л мэдж байгаа шүү дээ. Түүнээс биш зүгээр нэг өдөр аялал жуулчлалаар очиж байгаа
яг судалгаа шинжилгээний ажлаар очиход хүртэл бас хайгаад олдоход их бэрхшээлтэй байдаг. Ялангуяа одоо ийм газруу тийм ээ. Тэгэхээр одоо малчин хүн гэдэг бол их үнцэнтэй ийм хүн юм аа гэдгийг бас энд зориуд дурдах нь зөв байх. Ер нь тэр хүмүүс л хараа хяналтаа тавьж ийм машин явж ийн, ийм хүмүүс очсон, ингэсэн тэгсэн гэдэг зүйлийг л одоо ярьдаг. Ганц гэрч нь одоо тэр хүмүүс байгаа шүү дээ тийм ээ. Тийм. Одоо орон нутгийн манаач юм уу? Тэгээ орон нутгийн нутагтаа одоо эзэн суусан яг нь манаач энтер гэдэг чинь нэг жоохон явцуул хэлдэг болчиход байгаа юм л да. Үнэхээр нэг тийм нутаг орондоо хүүхүүсэл авч үлдсэн л тий. Үнэхээр бас юм гайхалтай байгаа. Ааха. Тэгээд энэ суудтай холбоотой өөр мэдээлэл өгөх шүү. Тий, Дорнод аймгаас олдсон Ниола ТV-ийн хэд хэдэн суурин боршноос хамгийн баялаг хөдөлгөөний дурсгал бүхэн тамсуу болгон борш бөгөөд тэр нь бүтэн суудсны хамт олдсноор Монголын Ниола ТV-ийн орсон суугчтай аж ахуйн нийгмийн харилцаа шүтлэг бишэл зан үйлзэг нь эдийн ба оюуны болон соёлын олон асуудлыг судлах чухал сурвалж болсон. Судлаачид дээрх сууц болон боршноос гарсан эд оюуны хэрэглэгдэх үндэслэл тэдгээр холбоохон цагийг тогтоосон. Тэгэхээр одоо монголчууд одоо балар эртний үед л ер нь суурин хот үүссэн байна. Суурин хот. Тий, тэр нь одоо Дорнод аймгийн Тансаг болгоос олдсон хөрлийн үеийн сууринууд. Одоо миний энэ бичсэн ном дээр ч гэсэн одоо нүүдэлчин монголчуудын эртний хотууд гэдэг ном дээр бол гарч байгаа. Тэгээ яг цаашдаа тэгээд миний бичсэн нүүдэлчин монголчууд оршуулгын зан үйлмэл илүү дэлгэрэнгүй авч үзсэн. Тэгээ бас миний бичсэн уул гэдэг ном дээр бас энэ бүгд гарна. За тэгээд одоо сүүлд яригдах тий нүүдэлчин монголчуудыг гэрийн түүхийн тавчаа гэдэг энэ бүхэн дөрвөн ном ингээ багслагтаад ерөнхийдөө ингээд Монголын түүхийн талаар ингээд ерөнхий мэдлэгтэй болох болов гэдэг үднэс би өөрөө ингээд энэ номод бичсэн. Тэгээ миний бодлоор бол Монгол бас аялал жуулчлалаар бол хөгжинэ. Яг л байгаль эко тэрүүгээрээ би таны мэдсэн Монгол бахархал Монгол гэж ямар үндэстэй ямар хүн байдаг энэ үндэстийн хэдүүээс гаралт яаж өсөж хөгжсөн монголчууд дандаа мандан бадарч яваг дороотон борсон үе цаг үеч би тэр үед түүх хөвсөл яаж мартагдсан одоо энэ цаг үед түүх соёлоо хэрхэн яаж сэргээж яаж хамгаалах хэв бидний юм нь юу тулгамдаад тэр тулгамдаад байгаа асуудлыг хэрхэн яаж шийдэх энэ бүгдийг л гарц гаргалыг хайх үтнээс би номод бичсэн. Одоо ингээд ном бүтээл ингээд төрөвөгдөд ингээд гарч ийн. За судалгаа шинжилгээний чиглэлээр болон одоо таны мэдхүйн чиглэлээр ингээд гарч ийн. За ном маань 2023 онд одоо нүүдэлчин монголчуудын эртний хотууд ном маань одоо 2023 онд хэвлэгдээд. За энэ мэдээж гадаадын улс орондоо бас хүрсэн байх тийм ээ. Хойтол дээр болохоор ийм англи одоо ийм галагтайгаа байгаа шүү дээ. Англи орчуулгатай байгаа шүү дээ. Тэ. Тэгэхээр одоо энэ зүгээр судлаач хүний нэг хүнд бол хүн бол урмын амтан гэж ярьдаг. Эхлээч бол яг сэтгэлийн амтан гэж ярьдаг. Дараа нь бол ер нь альва ажлыг хийж явахд бол ийм урам зориггүйгээр хийх бол хинч урам зориггүйгээр бол альва зүйлийг хийхэд хэцүү тийм ээ. Тэгэхээр энэ гадаадын улс орнуудаас за бусад судлаачдын одоо жишээлбэл уншсан номын зүгээр энгийн уншигч ч юм уншичаад ер нь ямар сэтгэлдлүүд одоо илэрхийлдэг юм бэ гэж. Тэгээ би энэ докторын ингээд суралцах хэвцтэй гадны 3-4 улсын иргэдтэй найзууд байна л да. Бай гарцдаг. Америк найзч байна, Солонгос найзч байна, Хятад найзч байна, өөр монголчууд, Орос найзууд ч. Яг миний эрдэм шинжилгээний ажил бол би болж өгөл гадаадын дэлхийд төлөөрч ирсэн сэтгүүлүүдэд хэвлэгдэхийг хичээдэг. Тэгээ тэнд хэвлүүлэхэд бол заавалж англи хэлний өргөн цаа мэддэг тагс. Тэгээ Монгол түүх гэдэг ч өөр их баялаг түүхтэй учраас тэр орчуулга хийх гэдэг маш хэцүү. Зарим монгол хэлд бол буудаггүй шүү дээ тийм. Монгол хэлний үгийг бол одоо орчуулах маш хэцүү. Ялангуяа одоо эртний үгнүүд бол бүр хэцүү үе шүү дээ. Одоо боломжгүй учраас тэр чигээр нь л авчих. Тэ ерөнхийдөө тэгж бичигдэн. Тэр нэг одоо жишээлбэл монгол хэл одоо ямар хүчрхэг хэл байсан юм бэ? Хүчрхэг хэл юм бэ гэдгийг одоо бол харуулж байна те. Өнөөдөр одоо бид нар чи ярианыхаа төвшөнд нэг 300-аас нэг 500 үг л хэрэглээд байна гэж байгаа шүү дээ. Тэгээд одоо ч баг буурсан байхаа да энэ чинь бүр эртний судалгааны тоо шүү дээ. Ерөөсөө 300-аас 500 үг хэрэгжилж байна гэдэг чинь. Тэгэхээр эндээсээ бүр улам багасаал байгаа. Гэтэл өнөөдөр бид нар бас эргээд энэ зүйлүүдийг бас уншиж, эргэж харах, санах, сэрэх ийм зайлшгүй чухал хэрэгтэй байгаа баха. Тийм.
бид одоо нэг хүн төрлөختөнд нэг л нэг амьдралын нэг цэгтэл байгаа шүү дээ. Яг үнэ. Тодорхой бид нэг цаг хугацаатай амьдрна. Тийм үү? Ийм гэж байхгүй. Тийм учраас энэ цаг үедээ бид одоо миний хувьд бол одоо энэ Монголын түүхийг өөрийнхөө хэмжээнд надад юм улс төрөөс юм улсаас надад хангамж өгсөнгөө, санхүүжилт өгсөнгөө яг өөрийнхөө сэтгэл зүрэхээр өөрийнхөө хэмжээнд судалгаагаа хийгээд ингээ явчих. Цаашдаа ч хийн. Тэгэхээр ингээд юм хийхэд ямар хэмжээний заавал санхүүтэй холбогдно. Уул төрцөг болдог бол одоо ингээд эрдэмтдтэй ингээд мөнгө нөгөөд бид гадны юм л шүтээд байна. Одоо ингээд гадны ингээд нэг эрдэмтэд ирээл Монголд ингээд лекц тавихаар шуурч байгаа. Хүн болго ингээд үзээл улс ч гэсэн тэнд мөх мөнгө нөгөөл хамгийн өндөр шашин бодол хамгийн тэр хэцэг хангалттай тултал нь өөрчлөн өгөөл. Монгол Монгол судлаач нар болохоор ерөөсө тоод айлаас ирэхээр авдрах гэж. Бид энэ эрдэмтэд үндснийхээ ер нь Монгол улсын түүхийг хэн авч явах вэ? Хэн цааш нь дэлгэрүүлэх? Монгол хүн л авч явна. Монгол судлаач хийн. Тэгэхээр би энэ тал дээр жоохон сэтгэл эмзэглэдэл Монгол эрдэмтдтэй судлаач одоо Аким хаан бичсэн тэр номыг бол одоо бүр ингээд маш сайн хэвлүүлж бүр дэлхийд дахин тэрийг гаргаж сурчлах хэрэгтэй. Тэгэл ном. Тий, одоо тэр жишээлбэл тэр номын нэр. Тий, тэр нь одоо би одоо ингээд хадны олдруудыг ингээд нэгтгсэн. За нэр нь үлээ. Тий, одоо ингээд тий, бот бүтээл байна. Тий, тэр нь одоо ингээд одоо Аким бол өөрөө одоо ингээд бүх аймгаар явж байгаа шүү дээ. 21 аймаг 330 сумаар. Нэг шинжилгээний том судалгааны том давуу тал чи ерөөсөө судлаачтай байнга одоо явуулах орчин нөхцөлтэй танилцуулдаг тийм ээ. Хүн зонтойн уулзуулдаг нэг энэнгээрээ давуу талтай. Тий, тэгэл одоо ингээд том хөдөлмөр шүү. Тий, хөдөө орнотогт ингээд явж байхад хадны эртний зургийн хажууд өвлжөж байсан ч ахш. Тэгээ тэр өвлжөөн ингээд тэр зураг ингээд зурж мурчихсан. Тэгээ маллууд хөрвөөгөөд тэр бүдгөрүүлсэн. Ер нь Монголын түүхч ер нь малчтын ер нь нэг бэлчээр тэр өвлжөөнд л байдаг шүү дээ. Тэнүүгээр гайхалтай юм да. Тий, одоо жишээлбэл магадгүй одоо зүгээр санаатаа болон санамсаргүйгээр одоо ийм зүйлүүд их болоод байна уу даа л гэж бодогдсон шүү дээ. Одоо санамсаргүй нь юу байх вэ? Бид хэд одоо эхнээсээ энэ үүх түүхээ мэддэг, соёлдоо анхаардаг ийм иргэдээ бэлтгээд ихэлсэн болвол энэ зүйл болвол хизээч одоо үсэхгүй шүү дээ. Одоо 10 жил байхад нь за одоо түүхийн хичээлгээд одоо ингээл дэлхийн түүх энтер гэж танилцуулахаас өмнө Монгол улс гэдэг чи өөрөө ямар улс юм бэ? Манай Монгол улсын дотор ямар одоо үнэт зүйл соёлын зүйлүүд агуулгаж байгаа юм бэ? Тэгээ тэнд нь одоо Монгол хүн яаж эзэн болох ёстой юм бэ гэдэг зүгээр ийм сэтгэл зүрхний боловсролын юмнуудыг нь илүү төлхөө одоо яриад хэлээд өгчих юм бол өнөөдөр одоо тэр бүр анхны одоо тэр ус үүсгэн байгуулагдах тэр нөхцөл одоо хүн төрлөختөн үүсгэн байгуулагдах тэр гихчийг одоо өнөөдөр баллаж сохолж үгүйсэхгүй л байх л да. Ер нь одоо дэлхийн боловсролын тогтолцоос одоо тэр тэгж хэрүүл хандж дэлхийг одоо үүсгэн цагаас эхлээл хамгийн өндөр боловсролтой хүнийг иргэдэг бэлтгэнэ гэж бүх улс орнууд л зорилго тавиал явсан. Явж эцсийн дүндээ энэ нүүдэлчин ард түмний энэ гэрийн соёл те гэр ахуйн соёл гэдэг чинь гэр бүлтэй гэр дотор амьдарч байгаа тэр гэр бүлийн хүмүүжил гэдэг чинь хүүхдийн хүн цаашдаа хүний амжилтанд хүрэх цаашдаа хэрхэн яаж авч явах нь гэрийн хүмүүжил гэдэг юм аа гэдгийг одоо дэлхийн эрдэмтэд бүгд л дуу нэгтэй хүлэмжшөөрөөд хүнийг хүүхдийг сургуульд нь төлөвшүүлдэг юм. Хамт олон төлөвшүүлдэг юм. Хүнийг хамгийн их гол төлөвшөл суур мэдлэгээ олгодог зүйл бол гэрийн хүмүүжил юм байна. Гэр бүлийн одоо дэлхийн бүх одоо том Харвард те том Кембриж, Люксембург том сургуулийн эрдэмтэд судлаач нар гаргад дээрээ нотолцсон. Тэгэхээр нүүдэлч ард түмний энэ соёл гэдэг бол шинжлэх ухаан юм аа. Би анх нэвтрүүлэг хэлэхэд хэлжсэн. Улс орны тусгаар тогтнол аюулгүй байдал бол 3 зүйл дээр л оршин тогтно. Түүх, хэл, үг, соёл, тэгээ шинжлэх ухаан, хүний хөгжил. Тэгэхээр бид энэ 3-ыг бол одоо өссөөгөө бид цааш нь дэлгэрүүлж авч явах хэрэгтэй. Тэр зам хүний хөгжлийг бол одоо бид илүү ойлгуулах хэрэгтэй. Тэр зам гэр бүлийн хүмүүжил. Гэртээ хүүхэд төлөвшдөг юм байна. Гэрийн хүмүүжил гэдэг чинь одоо хамгийн том агуу зүйл шинжлэх ухаан байна гэдгийг л одоо дэлхийн бүх эрдэмтэд дуу нэгтэй болгож ирж байна шүү дээ. Академик соёлхоос илүү тэгэл гэрийн хүмүүжил, суур хүмүүжил. Одоо жишээлбэл би бол одоо баруун хязгаарын бас нэг тийм иргэдийн бас нэг төлөөлөл байгаа байхгүй. Тэгэд
жил 5 настай 6 настай байх үедээ нэг хоньнд явна. Малд явж байгаа шүү дээ. Тэгээд ирээд аваасаа асууж байгаа байхгүй. Энд ингээ нэг уулан дээр ийм янз бүрийн ийм зургнууд ингээ зурагдсан байх юм аа. Тэ? Энэ одоо ингээд ямар учиртай юм байд юм бэ гэд. Ингээд хэлэхдээ надаа одоо манай түүхийн багшаас илүү аав маань илүү их тодорхой тайлбарлаж өгчихсэн баг. Ер нь оролдож болдгүй юм шүү. Энэ бол одоо олон зуун жилийн түүхтэй ийм зүйлүүд байдаг учраас дээр нь одоо чулуугаар ч юм уу те баллас сохлох ийм зүйл байж болдгоо маа гэл яг тэгж хэлснээс нь хойш тэндүү тэгшнэх онц ноцтой тэгж ерөөсөө ойртож одоо тэр баллас сохлох ийм зүйлийг бол хийхгүй. Ийм л байсан. Сүүлийн үед бол нэг зүйл бас их анзаарагдаад байна. Одоо би энэний өмнө бас хэлсэн. Тэгэхээр нэг тодорхой нэг хэсэг бүлгийг бас үгүйсэх гээд байгаа зүйл биш. Өнөөдөр байгаа бодит нөхцөл байдал яг л ийм байна. За яг нь Монгол одоо нэг одоо жишээлбэл Ховд аймгийн Манхан сумыг хоёлоо илүү их тодтогч ярьлаа те. Хинтийг ярьлаа, дорнодыг ярьж байна. Монгол хүн бол яг энэ одоо түүхийн нэн эртний үеийн туршилт хамрагдах юм аа. Ийм бүтээлүүд байгаамаа гэд ингээд нийтэд нь одоо ингээд хилчээр хүн за бүгд сонсч чадахгүй махад гэхэд нэгнийхээ амнаас ам дамжаад ингээд ойлгочдөг. Тэгээд түүнийг тодорхой хэмжээнд хайрлаж хамгаалаад ингээд бүр хайрлаж хамгаалаад ингээд байдгуумаа гэхэд тодорхой хэмжээнд анхаарлаа хандуулаад ингээд орхичдөг. Тэрийг очиж эвдэл сүйдгийг тэр бол боддгоо. Гэтэл сүүлийн үед одоо ялангуяа би одоо энэ баяуулгын талын энэ туршлагууд бол үнэхээр Монгол улс анхаарлаа хандуулахгүй болохоо болцсон. Тэн дээр одоо ер нь юу болоод байгаа юм бэ? Бүү мэд. Одоо тэр ялангуяа баяуулгын талдаа бол хадны сүг зураг бол нэлээ ихтэй шүү дээ. Одоо бүх сумуудад. Тэр чинь нэг 10 хэдэн сум байна. Тэгээд тэр сумуудад одоо дээр нь Иржаанч гэх шиг, Ирболдч гэх шиг, Жайна гүлч гэх шиг тийм ээ нэрнүүд дээр нь байж идэг. Дээр нь бүр дахиад одоо хасуураар ч юм уу одоо бүр зориудаар тийм ээ цаалтуураар ингээд нэрээ бичсэн ийм одоо тохиолдлууд бол асар их харагдчихсан. Тэр бол одоо сэтгэл бол одоо үнэхээр эмзэглэхгүй байх аргагүй. Тэр магадгүй одоо судалгаанд орсон тийм зүйлч байж магадгүй, судалгаанд ороогүй ч одоо тийм одоо хадны сүг зургууд байхыг бол үгүйсэхгүй шүү дээ. Тийм. Одоо тэр зөвхөн бүгд судалгаанд орсон байгаа л да. Манай бол нэг үе бодох юм бол манай соёлын юм, боловсролын юмуд бол бүгд нь бол бүртгэгдсэн байдаг. Одоо зүгээр хамгийн гол нь одоо тэрийг тэгж сүйдлүүлэхгүй байх гэдэг ч юм уу. Энэ тал дээр одоо ямар арга? Ухамсарын л одоо хувь хүний ухамсарал баг та. Тэгээд тэр аймагт байгаа тэр соёлын яамдууд нь одоо энэ дээр анхаарлаа хандуулаад тийм. Тэгээд тэр үнэхээр тэгж сүйдгээд байдаг хүмүүсийг бол одоо тэгээд болохгүй гэдгийг л одоо ойлгох хэрэгтэй байна. Одоо би зүгээр хамгийн ойрын жишээ мэдхийн нэлээд эртний үед хамаарагдах одоо чулуун хөшөв тэр бүр тэр нэг малчны одоо өгүүлжөө нэг ойролцоо байдаг. Одоо энэ бол одоо нэн эртний түүх туршлагын зүйлд хамаардаг юм хөшөө юм байна. Энийг ер нь одоо сум орон нутг хамгаалтанд авна гэд машинаар авч ирээд сумдаа буулгацсан юм тохиолдлыг би бас мэдээд байгаа байхгүй. Энэ чи өөрөө яг юу гэсэн үг тэрийг яг хамгаалаад байгаа мó тэр газраас одоо хөдлөөл бол тэр үнцнийг алдчих байгаа. Тэр чи дахиад нэг том тэнд тэр газар дээр байж ирснээр том судлагдах одоо болмоор юм уг нь тийм ээ. Тэндээс дахиад цаашдын судалгаанууд юмор. Тэгтэл сумын төвдөө тэр газараас нь булгалт татаад машинаар зөөгөөд сумын төв дээр авчирээд ингээд тавьчихна гэдэг чи одоо яг зөв ч юм уу. Одоо хамгаалж байгаа нэг талын сэтгэлийнх нь хөвд бас зөв ч юм шиг нөгөө талын одоо эн чин одоо бас буруу байх л даа гэж ингэж бодогдсон шүү дээ. Тийм. Одоо ингээд манай түүх ингээд судлаад үзгээд одоо Монгол дахь хот суурингийн түүх нь олон мянган жилийн түүхтэй одоо хүлцгээс одоо ингээд гарч ирлээ гэдээ хоёлаа ярьлаа тий. За тэрний дараагийн маш том одоо зүйл нь бол одоо Монголын орхон голын хүнд. Орхон голын хүндий бол одоо хүннүү нэрүүн төрөг уйгуур болон зүүн төргийн хаант ус их Монгол улсын ботортлын үе болон эсрэг мандалтын үеийн бүх холдрууд хот балгадууд тэнд байна. Тийм учраас одоо манай энэ төр засаг орхны хүндийг бол одоо ЮНЕСКО бүртгэсэн. За одоо ч надад хэдэн онд бүртгэгдсэн юм бэ? За тэр ч одоо юу вэ? Оны бяс санахгүй нөгөө. Тэ. Юу одоо ч Сиам булсын нийслэл нь одоо хаана байгаа тодорхойгүй гэлээ. Одоо хүртэл одоо Сиам булсын нийслэл болдог хүн нөгөө.
тэрний одоо олдвор нь бол одоо Монголд байгаа гэдэг тэрийг бол эрдэмтэд олдвор нэртэй зөвшөөрсөн байна. Тэгэхээр одоо ингээл явандаа ингээд магадгүй хэдэн жилийн дараа тэр сайн болсон үндэс нийслэлийг бол одоо олох. Тэгэхээр бол ойрхон байна. Тий, ойрхон. Тэгэхээр л одоо манай Монгол бол одоо ийм гайхалтай хаа түүхтэй арт юм аа. Тэгээд саяны нөгөө ярен дээр үндэслээд хэрэг тэгж түүх дурсгалаа эвдэс үүдэгтэй бол залуусаа тий. Зэрэгтэй битээ тэгж түүх дурсгалын зүйлдэ битээс зурсаар ачаасаа. Хайлж хамгаалаарай л гэж хэлмээр. Хэрвээ тиймэрхүү зүйлийг харж байвал холбогдох байгууллагад холбогдож байх ёстой л гэж бодсон. Тэгээ одоо энэ чи ямар байгууллагт яаж юм бэ? Соёлын газартаа мэдэгдэх ёстой юу? Цагдаагийн экологийн цагдаа яалаа гэж байгаа. Тэнд мэдэгдэж байна. Аймаг сумбудад бол тодорхой тасаг хилцүүлнүүд ажиллаж байдаг баг тийм ээ. Тэгээд дараа цагдаагийн байгууллагт мэдэгдэх ёстой тэр экологийн нэг бол одоо соёлын яамд хандах. Нэг бол одоо аймгийнхаа засаг дарга юм уу нийслэл сум дургийнхаа бишээ сум багийнхаа засаг дарагт мэдэгдэх ёстой. Тэр сум багийн засаг дарга ч угс өөрөөр хөлөөс өөр гэж байгаа шүү. Ажил өргөмж гэсэн байх ш. Тодорхой чиглэлд нь тий байх. Тэгэхээр тэд нар ч гэсэн одоо энэ үс соёлыг хамгаалах эрхэм үүрэгтэй усуд тэдэрт бол мэддэг ёстой. За тэгээд өнөөдрийн сэдв бол одоо партнерын эртний суурин буюу Доронтой аймгийн Тансаг болын талаар хөл үеийн талаар ярьлаа. Хөл үед л одоо бид нар одоо ингээд суурьшил үүссэн байна. За энэ одоо ингээд явсараас үлд одоо хүнөө буюу лунчин буюу луутгатын талаар дараагийн нэвтрүүлгээр бол ярилцсан. Их сонирхолтой одоо ингээл одоо сонирхолтой үеиг бол орж байна. За баярлалаа. За 107 радио болон орон нутгийн телевизээс уран бүтээлчид эрхлэн хүргэдэг намын хавчурга нэвтрүүлэг та бүхэндээ шууд үргэлжлэн хүрлээ. За бид бүгдэд бас нүүдэлчин монголчуудын эртний хотууд за мөн одоо энэ үүх түүх соёлтой холбоотой бас цуврал одоо нэвтрүүлэг дээр хамтарч ажиллахаар өөл довгийн бизнесийн удирдлагын докторант Бадарчин Отхуу багш маань оролцож байгаа. Ингээд бид бүгдийн бас цаашид хүргэх цуврал одоо дугааруудаа хамтдаа байгаараа эрхэм хүндэт үзэгчтэй. Тэгээд намын хавчурга нэвтрүүлэг маань та бүхэндээ 7 хоног бүрийн даваа лавг баасан гарагийн 13 цагаас 14 цагт 107 радиоор шууд та бүхэнд одоо нэвтрүүлэгдэн хүрнэ. За мөн одоо орон нутгийн телевизээр дүрстэйгээр бас хүрч байгаараа онцлог байгаа. Ингээд өнөөдөр бас маш сайхан одоо түүх соёлын энэ одоо цэнгийг үзэгч сонсогч түмний сонирхолд хүргэсэн Отхуу багштай баярлалаа. Тий одоо надад ч гэсэн татай сайхан байна. Өөрийнхөө бичсэн номоо ингээд нийт уншигч түм болон үзэгч түмэндээ ингээд хүргэж байгаа да сайхан. Тэгээ миний энэ бичсэн номод бол бүгд оюуны үдшийн гэрчлэгээтэй. Зохиогч эрхийн гэрчлэгээтэй. Тэгээд энэ номуудаа ингээд бичээд үзэгч уншигч түмэндээ хүргэж чад миний сэтгэл тун таатай байна. Дараагийн нэвтрүүлгээр илүү сонирхолтой зүйлүүдийг ярих болно. За хамтдаа байсан эрхэм үзэгчид, сонсогчид та бүхэндээ баярлалаа. За эрх даваа гарагт эргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.